Баялаг бүтээгч гэж хин бэ? Малчд, өрхийн үйлдвэрлэгчд, жижиг дунд бизнес эрхлэгчд болон аж үйлдвэрийн салбарынхан бүгд үндэсний баялаг бүтээгчд юм. Энэ нь альч улс орны стратегийн амин чухал салбар байдаг. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооны ерөнхийлөгч доктор профессор Даваа Баяр. Бүх төр жидүү нам худалдаанд гарлаа. Бүх намын сүлжээ дэлгүүрүүдээр